Сайн бацхан уу хүүхдүүдээ. Тэгэхээр өнөөдрийн хичээлийг дархлаа судлалын дэгмийн багш Гансүх Т болон Б-ийн ялгарын хөгжил гэсэн сэдвийн дор бэлтгэн явуулж байна. За тэгэхээр бид бүхэн хамгийн анхны хичээл дээр дархлааны хариу урвалыг өвөрмөц дархлааны хариу урвал болон өвөрмөц бус дархлааны хариу урвал гэж ангилдаг гэж утсан. Ингээд өвөрмөц дархлааны хариу урвал минь өөрөө Т болон Б-ийн үйл ажиллагаан дээр үндэслэгддэг. Тэгэхээр өнөөдрийн хичээл болохоор үндсэндээ дараах агуулгын хүрээнд явагдах юм. Хамгийн эхлээд болохоор колон селекцийн онлын талаар бид тодорхой хэмжээнд нэгдүгээр хичээл дээр утсан байгаа. Хоёрдугаар болохоор Т-ийн ялгарын хөгжлийн уншаад, гуравт нь Т-ийн эрэг болон сөрөгчлийн сонголт. Тэгээд мөн Б-ийн ялгарын хөгжлийн уншаатууд тэгээд Б-ийн эрэг болон сөрөгчлийн сонголтын тухай байгаа. За колон селекцийн онлын талаар бид бүхэн өмнө нь үзэхдээ өвөрмөц дархлааны хариу урвал эхлэхдээ яах вэ гэхээр хамгийн эхлээд гаднаас антикин орж ирснээс үл хамааран антикин орж ирээгүй байсан ч гэсэн түүнтэй холбогдох бүх чадвартай Т болон Б-ийн омог бидний биед бэлтгэгддэг. За тэгэхээр Б-ийн эсрэг бие ялгарна. Харин Т-ийс болохоор Б эсрэг биед ялгарлахгүй боловч антигенийг ураглаг хэсгийг болон ураглаг бус хэсгүүдийг таньж түүний эсрэг хариу урвал үзүүлдэг гэж үздэг. За тэгэхээр энэ зурган дээр болохоор Б-ийн эсрэг жишээ авсан байна л да. Тэгэхээр Б-ийн янз бүрийн юм өнгөтэй рецепторууд тийг агуулсан өөр өөр бисүүд тийг харуулсан байна. Тэгэхээр бидний зурсан нэг ойролцоогоор 10-11 зэрэгт орчим possible юм боломжит комбинац бүхий Б болон Т-ийн омог байдаг гэж үздэг. Гэхдээ эдгээр эсүүдэс болохоор зарим нэг хэсэг нь өөрийн антиген эсрэг дархлааны хариуруул өрнүүлдэг учраас энэ Т болон Б-ийн цуснд орж чаддаггүй. Тэгэхээр тэрнээс арай цөөхөн тооны Т болон Б-ийнсүүд бидний цусаар хэргэлдэж байгаа хэрэг байна. За тэгэхээр энэ олон өнгө маань өөрөө хід орчим өнгө байх вэ гэхээр ойролцоогоор 10-11 зэрэгээс арай жоохон бага тоотой ийм олон өнгийн рецепторыг агуулсан лимфоцитууд өмнө нь байдаг гэсэн үг байна. За тэгэхээр хэрвээ гаднаас антиген ороод ирвэл жишээлбэл вирус үүж юм. Тэгэхээр вирусын гадаргуугийн антигенийг улаанаар тэмдэглэсэн байна шүү дээ. Тэгэхээр вирусын гадаргуугийн хүүхдүүд энэ маусыг хараарай. За тэгэхээр вирусын гадаргуугийн антигенийг танихч тухайн Б-ийс өөрөө яах нь вэ? Хэрвээ антигентэйгээ холбогдож чадах юм бол энэ нь идэвхжээд цаашаага идэвхтсэн лимфоцит болон ингээд улам олширх болно гэсэн энэ онолыг бид юу гэдэг вэ гэхээр колон селекцийн онол гэдэг. Тэгэхээр юуны өмнө Б болон Т-сүүд антигенийг хэрхэн таньдаг вэ гэдэг асуултанд хариулах хэрэгтэй. Тэгэхээр үүнд болохоор бидэнд юу туслах вэ гэхээр эсрэг биеийн тухай хичээл мэд туслана. Тэгэхээр эсрэг бие хэрхэн антигенийг таньдаг вэ гэдэг талаар та бүхэн эсрэг биеийн хичээл дээр утсан байна. Эсрэг биеийн өөр юм бүтц нь тогтмол буюу констант гэсэн. Өөрөөр хэлбэл яг энэ зурган дээр тогтмол болон констант хэсгийг тайлбарлаж ялгаагүй л байна л да. Гэхдээ бид хүнд болон хүнд гинж буюу энэ урт гинж байж байна. Тэгээд хөнгөн гинж, тэгээд хөнгөн гинжний дээд хэсэг мөн хүнд гинжний энэ дээд хэсэг энэ хэсгээр болохоор антиген эпитоп эсрэг биеийн паратоп холбогддог. За тэгэхээр энэ хэсэг болохоор өөрөө variable буюу хувьсамхай хэсэг, харин үлдсэн хэсэг нь болохоор харьцангуй тогтвортой хэсэг гэж эсрэг биеийн хичээл дээр үздэг шүү дээ.
За Т-сийн рецепторын хувьд бол мөн адилхан, өөрөөр хэлбэл антигентэй холбогдож байгаа энэ хэсэг мэл өөрөө хувьсан байх гэсэн. Харин бусад хэсэг бол харьцангуй тогтвортой хэсгүүд байдаг байна. За тэгэхээр энэ хувьсан байх хэсэг хэрхэн үүсдэг вэ гэдэг талаар цааш нь дэлгэрүүлж авч үзье. За тэгэхээр эсрэг биеийн энэ зурган дээр болохоор эсрэг биеийн хөнгөн болон хүнд гинжиг кодлогч генийн бүтцийг харуулсан байна хүмүүстээ. За тэгэхээр буцаад энэ зураг руу очих юм бол энэ хөнгөн гинж буюу энэ богинохон гинжний хэсэг байгаа. Энэ богинохон гинжний хэсэг дотор хоёр төрлийн хөнгөн гинж байж болно. Нэг нь болохоор энэ лямбда хөнгөн гинж, нөгөөх нь капа хөнгөн гинж. Лямбда болон капа хөнгөн гинж нь тус тусдаа ойролцоогоор 30 хүртэл тооны variable өөр өөр гений хэсгүүдийг кодлсон байдаг байна. Тэгээд капа хөнгөн гинж нь болохоор 40 хүртэл тооны variable гений хэсгүүдээс бүтэн. Тэгэхээр энэ J гэдэг нь болохоор joint буюу холбох хэсэг. Тэгэхдээ лямбда хөнгөн гинжин дээр энэ joint хэсэг нь 1 2 3 нийт 4 ширхэг байна. Тэгэхдээ энэ дээр яаж вэ? Капа хөнгөн гинжин дээр joint хэсэг нь 5 хэсэг гэдэг байна. За хүнд гинжиний хувьд аваад үзэх юм бол variable хэсэг нь ойролцоогоор 40 орчим. Харин хүнд гинжин дээр хөнгөн гинжнээс ялгаатай D гинж орж ирнэ. D буюу diversity гинж. Энэ diversity гинж нь 25 орчим ширхэг. Харин joint гинж нь болохоор 6 орчим ширхэг гэдэг байна. За тэгэхээр эдгээр гинжнүүдээс аль нэг комбинацаар нэг ширхэг V, одоо чи бил V1-с 30 хүртэлхээс аль нэг ширхэг V-г сонгож аваад тэгээд нэг ширхэг J сонгогдож аваад хөнгөн гинжний нэг ген бүрэлддэг бахам. Харин капа гинжний хувьд яах нь? Нэг ширхэг V, нэг ширхэг J сонгогдох юм бол капа гинжний хувьсан байх хэсгийн нэг ген бүрэлддэг бахам. Хүнд гинжний хувьд болохоор нэг ширхэг V, нэг ширхэг D, нэг ширхэг J сонгогдсон авч ийж хүнд гинжний хувьсан байх хэсгийн нэг ген бүрэлддэг байна гэж ойлгох нь. За тэгэхээр эндээс хэрвээ бид нар сонгоод авах юм бол олон олон комбинац гарна тийм үү? Жишээлбэл зөвхөн хүнд гинжин дээр жишээ авч үзье. VH1 тэгээд DH1 JH1 гэд нэг ген гараад ирчихсэн. Дараа нь VH1 DH1 JH2 гэд 2 дахь комбинац гараад ирнэ. За ингээд VH1 DH1 JH3 гэдгийг сонгочих юм бол 3 дахь комбинац гараад ирнэ. Гэх мэтлэнгээр комбинацууд асар олон тоогоор үүсгэнэ. Тэгэхээр нийтдээ одоо яг энэ зурагт үзүүлсэн байгаа бүх комбинацыг бүгдийг хэрвээ тоолж үзэх юм бол ойролцоогоор хэд орчим комбинац үүсэх боломжтой вэ гэхээр энд үгүйсэн байна. Энэ ойролцоогоор 3-ыг хүрчих нь 10-11 зэрэгт комбинац үүсэх боломжтой байна. За тэгэхээр тийм тооны өөр өөр эсрэг биеийг агуулсан B-ийн колонинд үүсэх боломжтой гэж онлын хувьд үздэг бахна. Тэгэд энэ дээр юуж битсэн байгааг анхаараарай хүмүүстээ. Хараа 3-ыг үүсэх нь 10-11 зэрэгт комбинац боломжтой. Гэхдээ зарим нь болохоор яах нь вэ? Эдгээр комбинацын зарим нь өөрийн эсрэг харилцан үйлчилдэг учраас зайлуулагддаг гэж бичсэн байна шүү дээ, тийм. За түрүүн тайлбарласан зүйлийг нь хүснэгт болгоод харуулъя. За тэгэхээр хөнгөн инжин дээр D хэсэг байхгүй тийг. Хүнд инжин дээр D 25 орчим. Тэгээд
нэг ширхэг хөнгөн гинж, нэг ширхэг хүн гинжтэй нийлж байж, нэг ширхэг антиген холбох хэсэг өөрө бүрдэж байгаа гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хөнгөн гинж нь капа юм уу, лямбда хоёрын аль нэгийг сонгохдох нэ. За, эдгээрийн комбинацаар нийтдээ 3-ыг үүсгэн 10-11 зэрэгт орчим боломжит комбинац бүхий B хэсгийн колон үүсэх боломжтой байна. За, миний төрөний тайлбарлсан комбинацуудын талаар хэлбэл энийг шинжлэх ухааны нэрээр юу гэж нэрлэдэг вэ гэхээр VDG рекомбинац гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ рекомбинацийн үр дүнд үүсэх боломжтой эсрэг биеүүдийн талаар тайлбарласан байна. V-гээс нэг хувилбар нь сонгогдоод, D-гээс нэг хувилбар, J-ээс нэг хувилбар, ингээд тогтмол гинжний ген орж ирэх нь. Ингээд тогтмол гинжний ген бол угаасаа харьцангуй доктортой учраас ганцхан ширхэг ген байх нь шүү дээ. Харин бусад хэсгүүдэн дандаа комбинац байгаа юм. Тэгээ VDG рекомбинацаас үүсгэгдсэн variable хүнд гинж эхлээд үүсгэнэ. Үүний дараа хөнгөн инженери рекомбинац явуудна. Хөнгөн инженери үед D генийн сегмент байхгүй учраас VJ гэсэн хоёрхон сегментээс variable хэсгэн бүтэж байгаа. Ингээд үүний дараа хөнгөн инженери variable хэсэг хүнд инженери variable хэсэгтэй нийлэх замаар антиген холбох хэсэг маань өөрөө үүсдэг байна нэ. За, энийг арай өөр зурган дээр адилхан төрөний концептыг харуулсан байна. Энэ болохоор юм голблин юм. Тэгэхээр төрөний дээр дуурдсан боломж комбинац гэдэг нь болохоор юм голблин эмийн боломжтой комбинац юм аа гэдэг. Тэгэхээр 3-ыг үрчгэн 10-11 зэрэгт орчим юм голблин эм үүсгэгч B-с өөрөө боловсрох боломжтой гэсэн үг ба. Я колон селекцийн онтыг ингэж дуусгая. Ерөнхийдөө бол колон селекцийн онлын генетикийн тайлбарыг өнөөдөр явлаа гэж ойлгох нь. Энэ генетикийн тайлбар нь юу байх нь вэ гэхээр VDG рекомбинац байна. Ингээд үүний дараа болохоор T-ийн ялгарх хөгжлийн үе шатын талаар дараагийн хэсэг очих. Энэ чинь юу лээ? B-ийн ялгарын хөгжил нь ихэндээ байгаа юм байна шүү хүүхдүүдээ. Тэгэхээр эхлээд B-ийн ялгарын хөгжлийг эхлээ явчий. Үүний дараа T-ийн ялгарын хөгжлийг дараа нь явъя. За, тэгэхээр энэ хэсэг дээр болохоор бид колон селекцийн онлыг тайлбарлсан байна. Харин одоо энэ хэсэг дээр болохоор цусны үдлээсээс хэрхэн T болон B-сүүд үсэн хөгждөг вэ гэдэг талаар товчхон тайлбар хэлье. Тэгэхээр хамгийн ихний хэсэг дээр цусны үүдлээс байж байна. Ингээд энэ цусны үүдлээс дараагийн шатанд үүсгэсэн нь болохоор multipotent progenitoris бахна. Энэ progenitorises хоёр төрлийн эсийн шугам салхнаа. Нэгдүгээрх нь болохоор лимфоцитийн эрт үеийн progenitor эсвэл хоёрдох нь болохоор гранулоцит, мегакариоцит, эритроцитийн үүсгэх юм чадвартай progenitor эсвэл гэсэн ийм хоёр төрлийн эс салхам. За, тэгэхээр гранулоцит, мегакариоцит, эритроцитийн progenitor эс бидний тийм их сонирхолтой биш. Ингээд дараагийн слайд дараагийн жоохон томруулаад харуулъя. Бидэнд хамгийн сонирхолтой байгаа хэсэг нь энэ лимфоцитийн эрт үеийн лимфоцитийн прогенитрис цаашаа хэрхэн яаж хөгждөг вэ гэдэг асуулт нь өөр сонирхолтой байгаа. За, тэгэхээр энэ эс маань хоёр төрлийн эс болж хуваагдах нэ. Нэг нь болохоор эрт үеийн Т эсийн прекурсорс. Харин нөгөөх нь болохоор
лимфоцитийн нийтлэг лимфоцитийн прогенитерс гэсэн хоёр төрлийн хэсэг болж хуваагдах. За ингээд энэ нийтлэг лимфоцитийн прогенитерсээс хоёр төрлийн хэсэг үүсэх нэ. Нэг нь болохоор NK хэсэг, pre-NK хэсэг, тэгээд pre-B хэсэг. Энэ pre-B хэсэгс B хэсэг үүсэх нь, pre-NK хэсэгс NK хэсэг үүсэх нэ. Харин эрт үеийн T хэсгийн шугамын precursor-сээс болохоор тимоцит үүсээд ингээд тимоцит нь T хэсэг болох нэ. За энэ pre-B хэсэгс B хэсэг хэрхэн үүсдэг вэ гэдгийг авч үзье. За тэгэхээр энэ хараа хамгийн эхлээд multipotent progenitor хэсэгс нийтлэг лимфоид прогенитерс үүсэх ёстой. Эндээс болохоор B үүсэж болно. А нэг бол NK үүсэж болно. Одоо энэ маусыг харж байна хүмүүс тэ. За хэрвээ B-ийн шугам үүсэх юм бол энд нь болохоор эрт үеийн probicel гэсэн нэрс үүсэх юм. Дараа нь хожим үеийн probicel. Ингээд үүний дараа prebis ингээд боловсрч гүцээгүү буюу immature base. Immature base нь болохоор боловсрч гүцсэн base болж хөгждөг байна. Тэгэхээр base-ийн ялгарн хөгжвөл ямар үе шатаар явагдах вэ гэхээр хамгийн эхлээд үүтлээс байх нь, дахиад энэ слайд дээр тайлбарлая. Хамгийн эхлээд үүтлээс байх нь үүний дараа болохоор эрт үеийн probase. Ингээд хожим үеийн пробэс, ингээд пребис. Энэ нь болохоор эхлээд том хэмжээтэй пребис, дараа нь жижиг хэмжээтэй пребис. Ингээд жижиг хэмжээтэй пребисээс боловсрч гүцээгүү бэс, боловсрч гүцээгүү бэс нь цаашаа хөгжөөд боловсрч гүцсэн бэс болох юм. Тэгвэл эдгээр эсүүд хоорондоо ямар ялгаатай вэ гэдгийг гурван ойлголтын үр дүндээр авч утсан байна хүмүүс. Хамгийн эхлээд хүнд гинжний ген хэрхэн өгсөрөгдсөн бэ гэдэг байдал байна. Хоёрт нь хөнгөн гинжний ген хэрхэн өгсөрөгдсөн бэ гэдэг байдал байна. Гуравт нь гадаргуу дээр нь эсрэг биеийн ямар уур гарч ирсэн бэ гэдэг талаар нь ангилж утсан байна. Хамгийн эхлээд үүдлийн хувьд хүнд гинжний ген germline буюу өөрөөр хэлбэл бүх рекомбинац болох боломжтой хувилбараар буюу за энэ зургийн руу буцаад очие хүмүүс. Яг энэ зурган дээр шиг ийм гентэй гэсэн үг. Энэ юу юм бэ гэхээр V гинж бүх бүтэн 30 ширхэг, J гинж 4 ширхэг. Одоо жишээлбэл на капа гинжний гений хөвдлөхөр ви гинж 40 ширхэг хэмжлэнгийн энэ ямар нэгэн байдлаар рекомбинац огт болоогүй ийм хувилбараараа байдаг гэсэн үг. Үүнийг бид нар болохоор germline DNA-ийн статус гэж нэрлэдэг байгаа юм. Тэгэхээр үүдлийн хувьд болохоор ямар нэгэн рекомбинац огт болоогүй. Ийм учраас ямар нэгэн эсрэг биеийн молекул гадаргуу дээр ногт гарч ирээгүй байна гэсэн үг. Харин энэ дараа эрт үеийн probis-ийн хувьд болохоор VDG recombinase эхэлдэг байх нэ. VDG recombinase эхлэх үедээ эхлээд D сегмент J сегменттэй холбогддог. Тэгэхээр D болон J сегментийн холбогдолд энэ үе шатн дээр эхэлдэг байх нь энэ зөвхөн хөнгөн хүнд гинжний хувьд явагдаж байгаа процесс гэдгийг анхаараарай. Харин хөнгөн гинжний хувьд болохоор ямар нэгэн рекомбиназ огт эхлээгүй байгаа юм. Ингээд гадаргуу дээр нь ямар нэгэн эсрэг биеийн молекул огт байхгүй гэсэн. Харин хожим үеийн пробисийн хувьд VDG рекомбинац болж байгаа бах нь хүн гинжин дээр. Гэхдээ хөнгөн гинжин дээр болохоор яах нь вэ? Ямар нэгэн рекомбиназ огт байхгүй. Ингээ мөн гадаргуудаа ямар нэгэн эсрэг биеийн молекул байхгүй байна. За үүний дараагийн шат болох том пребис дээр болохоор вид хүнд гинжний рекомбиназ явагдаад дууссан байдаг байна.
хүнд гинжиний рекомбинаци явагдаж дуусаад хөнгөн гинжиний рекомбинаци эхлэхгүй. А тэгээд хүнд гинж нь болохоор преби 9 гадаргуу дээр гарч ирдэг. А тэгээд энэ гадаргуу дээр гарч ирсэн хөнгөн гинж хүнд гинж ямар нэгэн хөнгөн гинжтэй нийлэх замаар хөнгөн гинжиний орлогч гэх урагтай нийлэх замаар преби-ийн рецепторыг усгаж гадаргуу дээр илрүүлж гарч ирдэг бахан. За үүний дараа жижиг хэмжээтэй преби-ийс. За тэгэхээр энэ жижиг хэмжээтэй преби-ийн хувьд болохоор VDG рекомбинац аль хэдийн явагдсан. А тэгээд хөнгөн гинжиний рекомбинац аль хэдийн эхэлсэн байгааг харж байна. VJ рекомбинац эхэлсэн. А тэгээд хүнд гинжиний мью буюу өөрөлдөвл иммуноглобулин М-ийн хүнд гинжиний хэсэг болохоор эсийн дотор хөвчлэн байрлалтай байдаг байна. За үүний дараа боловсрч гүцээгүй бэс. Боловсрч гүцээгүй бэс гадаргуу дээр иммуноглобулин М ургийг илрүүлсэн байдаг байна. А хүнд гинжиний рекомбинац явагдаж дууссан, хөнгөн гинжиний рекомбинац явагдаж дууссан. А ингээд гадаргуугийн иммуноглобулины хувьд иммуноглобулин М байдаг байна. Харин ялгарн хөгдсөн буюу mature base нь болохоор иммуноглобулин M-с гадна гадаргуутай иммуноглобулин D ялгарулдаг бахан. Хүнд болон хөнгөн гинжиний рекомбинац хувьд хоёулаа явагдаад дууссан байдаг бахан. За энэ хөнгөн гинжиний том хэмжээтэй преби-ийс дээр болохоор нөгөө хөнгөн гинжиний орлогчийг ашиглаад преби-ийн рецептор гэдэг ийм рецептор гарч ирдэг. Тэгэхээр энэ рецепторын талаар би нэг энэ зурган дээр харуулсан байна хөтлөдөө. За энэ болохоор хүнд гинжиний рекомбинац явагдаад дуусны улмаас рекомбинац болсон хүнд гинж өөрөө яах вэ гэхээр энэ аль хэдийн илрээд гараад ирцэн байна. Тэгэхэд энэ нь болохоор BCR болон BCR рецепторын хувь байна шүү дээ. Ингээд хөнгөн гинжний энд ингээ харагдаж байна. За тэгтэл преби-CR гэдэг энэ уураг энэ рецепторын хувьд болохоор хөнгөн гинжний рекомбинац эхлэхгүй байдаг. Ийм учраас үнийг хөнгөн гинжний орлогч гэдэг ийм төр зүрийн уураг хүнд гинжтэй холбогдох замаар ийм PCR төстэй юм уургийг үүсгэдэг байна. Энэ нь болохоор BCR-ийн ялгарын хөгжлийн шатнд маш чухал үе шат юм байна. За энэ хэсгийг тайлбарлая хүмүүс ээ. За ялгарын BCR-ийн ялгарын хөгжлийн үе шатнд хоёр төрлийн шилэн сонголт явагддаг. Нэг нь болохоор эерэг шилэн сонголт, нөгөөх нь болохоор сөрөг шилэн сонголт. Эерэг шилэн сонголтын зорилго нь юу юм бэ гэхээр үйл ажиллагааны чадвартай бэс амд үлдэж, үйл ажиллагааны чадахгүй бэсүүд апоптозын замаар өгөх ийм зорилготой шилэн сонголт байдаг. Харин сөрөг шилэн сонголтын хувьд бол өөрийн эдсийн эсрэг довтолдог B9 өгч харин өөрийн эдсийг таньдаггүй B9-үүд нь өөрө харин антигенийг таньдаггүй B9-үүд байж таарна шүү дээ. Тэгэхээр өөрийн антигенийг танихгүй байгаа B9-үүд цааш амьд үлдэхин процессыг сөрөгшлийн сонголт гэж нэрлэдэг. Тэгэхээр түрүүн нэрлсэн энэ эерэг шилэн сонголт болохоор ямар үе шатн дээр явагддаг вэ гэхээр энэ large preby cell гэдэг энэ шатн дээр явагддаг байна. Өөрөөр хэлбэл preby-ийн рецептор гадаргуу дээр нь хэрвээ энэ том хэмжээтэй preby-ийн гадаргуу дээр илрээд гараад ирэх юм бол үүнийг юу гэж тооцдог вэ гэхээр энэ ийс үйл ажиллагааны чадвартай гэж үзнэ. Тэгэхээр энэ рецепторыг гадаргуу дээр нь илрүүлж гаргаж ирч чадсан бэйс нь амдулдаж харин чадаагүй бэйсүүд нь хөтөг бахав. Үүнийг эерэгшлийн сонголт гэдэг. Эерэг болон сөрөгшлийн сонголтыг ер нь шалгалттай дүүцүүлж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр
Одоо жишээлбэл та бүхэн анги төгсөх шалгалт гэх юм уу, эсвэл дархлааны хичээлийн төгсөлтийн шалгалтыг өгөн шүү дээ. Тэгэхээр бид асар олон төрлийн шалгалтыг өгөөд ингээд давсан цаашаа сургууль төгсөх юм системтэй байдаг. Яг үүнтэй адилаар энэ маань BS-ийн хувьд хоёр ширхэг том шалгалт байдаг байна. Энэ том шалгалтын хамгийн ихэнд явагдах нь иргэншлийн сонголт. Энэ нь үйл ажиллагааны чадвартай байх ёстой гэсэн ийм критерийн шалгагддаг байна. А харин хоёр дахь шалгалт нь болохоор сөрөгчлийн сонголт. Энэ сөрөгчлийн сонголт гэдэг нь болохоор чи өөрийнхөө биеийн эсрэг довтолтгүй байх ёстой. Өөрийгөө гэмтээдгүй байх ёстой гэсэн ийм үндсэн критерийн шалгагддаг байна. За энэ сөрөгчлийн сонголтыг харуулсан зураг байна. За тэгэхээр хэрвээ өөрийн молекултай өөрийн уурхт уусамтгай биш үү? Эсийн гадархуд уурхтай хэрвээ B-с нь харилцсан үйлчилж байх юм бол colonial deletion юм уу? Эсвэл receptor eating гэсэн юм хоёр процессийн аль нэг рүү очдог. А өөрөөр хэлбэл энэ B-с бидний биед хэрэггүй. Ийм учраас энэ B-сийг нэг бол устгая. А хэрэв нэг бол засаж авъя гэсэн ийм хувилбар ахав. А харин хэрвээ өөрийн уусамтгай молекултай харилцсан үйлчлэх юм бол энэ B-с энерги гэдэг зүйл устдаг. Энерги гэдэг нь болохоор өөрөө ямар нэгэн байдлаар өдөөхдөггүй би хэсэн хэлбэр гэсэн үг байна. Ерөнхийдөө жишээ авах юм бол энерги болсон биз гэдэг бол шоронд орсон бийстэй адилхан. Өөрөлдөвл ямар нэгэн байдлаар хитгчих юм боломжгүй бийсэн хувилбар байна. За хэрвээ өөрийн уурхтай баг юм авцалч чанараар үйлчилж байх юм бол яах вэ гэхээр энэ харьцангуй аюул багатай асуу байна. Яагаад үг гэхээр өндөр авцалч чанартайгаар авцал болон барьцалч чанартайгаар өөрийн молекултай холбогдох хэрвээ холбогдож байх юм бол энэ өөрийн эсрэг тогтлон гэсэн үг. Харин бага авцалч чанартай байх юм бол үүнийг харьцангуй аюул багатай гэж үзээд уг бэйс болохоор яах нь вэ? Захын цусны эргэлтэнд ордог байх мэ. А гэхдээ colonial ignoration буюу ийм процесс төрчдөг. Өөрөөр хэлбэл энэ B-с мөн хари тодорхой хэмжээгээр идэвхжих ийм боломжгүй B-с гэдэг байна. За хэрэг өөрийн антигений эсрэг ямар нэгэн хариу өрөөл огт үзүүлэхгүй байх юм бол энэ B-с нь бол жинхэнэ харийн антигений эсрэг бидний хүсэж байгаа B-с. Өөрөөр хэлбэл шалгалтаан бүтэнд авсан эсвэл байна. Энэ эсвэл болохоор захын цус руу орж цаашид гүцэд боловсруулсан бис болон хөгждөг байна. Тэгэхээр энэ үе шатн дээр буюу сөрөг шилэн сонголтын үр дүнд нийт дөрвөн төрлийн бис үсэхнэ. Нэгдүгээрт нь болохоор апоптозд орсон бис, өөрөлдөлт энэ эсвэл манд үхэх нь. Хоёрдугаарт нь болохоор энерги болсон бис. Тэгэл мөн боловсруулж гүцсэн мөртлөө уг эсийн колон болохоор яах нь тоогтлгүй хайсан гэж одоо орчуулах юм уу да ийм бэйсүүд байна. Тэгээд жинхнээсээ боловсруулж гүйтсэн бэйс гэсэн юм гурван төр дөрвөн төрлийн бэйс үсгэн үүнээс боловсруулж гүйтсэн бэйсүүд нь болохоор өөрийн эсрэг довтолдгүй тэгээд мөн үйл ажиллагааны өндөр чадвартай эсүүд болж төгсдөг байна. Тэсийн ялгарын хөгжлийн хувьд тэсмэн юуны өмнө ясны чөмөгт үүсээд тэгээд цаашаага серебулчирхаа дээр очиж ялган хөгжлөд дуусгадаг юм уу өвөрмөц цонцлогтой эсвэл бисийн хувьд бол ясны чөмөгт үүсэнгүү те ясны чөмөгтөө ялгар хөгжлөд дуусгачихдаг. Харин тэсийн хувьд болохоор ясны чөмөгт үүсээд ингээ серебулчирхаа дээр нуудгэ. Тэгэхээр серебулчирхаа гэдгийг одоо жишээ авч үзэх юм бол их сургуульт сүгэлтэ одоо өөрөө хэлбэл яах нь тэс мань их сургуульт сурахын тулд энэ серебулчирхаар нүжирдэг гэсэн юм байдлаар жишээ авч тайлбарлаж болно. Тэгэхээр т
Тэгээс энэ ялгарын хөгжлийг ойлгохын тулд бид юуны өмнө энэ сэрэбэлчрэх бүтцийн талаар тодорхой хэмжээгээр ойлголт авах хэрэгтэй. Тэгэхээр сэрэбэлчрэх юм нь өөрөө холцлог, тархилаг гэсэн хоёр хэсгээс бүтэж байгаа. За тэгэхээр холцлог хэсэг нь болохоор одоо энэ цэнхэр өнгийн эсүүдтэй. А тархилаг хэсэг нь болохоор энэ бор өнгийн, шар өнгийн эсүүдтэй хэсэг нь болохоор яг нь тархилаг хэсэг байна. За энэ холцлог хэсэгт нь болохоор энэ холцлогийн эпител гэсэн юм эс байдаг. Энэ цэнхэр өнгөөр одоо энэ төсөлдсөн байна. Энэ холцлогийн эпител эсүүдийн завсраар болохоор энэ цэнхэр өнгөтэй дугуй эсүүд байгаа нь болохоор яг нь тимоцит буюу Т-лимфоцитын үрдэл эсүүд байна. Аа ингээд тархилаг хэсэг дээр болохоор яг нь тархилгын эпител гэсэн юм бор өнгөтэй эс байна. Энэ дээр энэ бор өнгөөр төсөлж үзүүлсэн байна. Аа тэгээд мөн энэ шар өнгөтэй сертэн тис байна. Аа энэ шар өнгөтэй сертэн тис нь хаанаас нүүж ирдэг байна уу? Ясны чөмөгний гаралтай ийм сертэн тис байдаг байна. Мөн макрофагс гэдэг байна. Макрофагийн шар өнгөөр төрсөлсөн байна. Маусыг хараараа хүмүүстэй. А энэ болохоор ясны чөмөгний гаралтай байх нь. Мөн тархилаг давхарт байдаг нэгэн бүтцэн элемент болохоор энэ гаслим би гэсэн. Энэ бол гол гормон ялгаруулагч, эндокриний үүрэгтэй хэсэг байгаа. За энэ сэрэбэлчрэхэн холцлог давхаргыг электрон микроскопоор ингээд харсан зураг байна хүмүүстэй. Энэ нэг бүрэнхий хэсүүд нь болохоор тимоцит буюу одоо энэ Т-лимфоцитын үрдэл хэсүүд байна. А тэгээд энэ нэг завсрууд нь болохоор өөр хэсэг байна. Энэ болохоор холцлогийн эпител хэс гэсэн энэ хэсүүдүүд харагдаж байгаа нь энэ байна. Тэгэхээр энэ холцлог давхаргач бай, тархилаг давхаргач бай энэ эпител хэсүүдтэй тимоцит эсүүд харилцсан үйлчлэг замаар өөрийн ялгар хөгжлөд тусахдаг байна нэ. За, Т-с ин ялгар хөгжлийн үе шатуд нь болохоор нийтдээ юм 3 үндсэн үе шатаас тогтдог. Хамгийн ихнийх нь болохоор дабл негатив буюу давхар сөрөг тимоцит, а дараа нь дабл позитив буюу давхар эерэг тимоцит, а тэгээд дан эерэг тимоцит гэсэн юм хөгжлийн үе шатуудаас бүтэх нэ. Давхар сөрөг тимоцит нь дотроо 4 ширхэг хөгжлийн үе шатн дээр хуваагддаг байна. Тэгэхээр ямар дөрв байх нь DN1 2 3 4 гэсэн ийм хөгжлийн үе шатууд хуваагддаг байна. А харин давхар эерэг тимоцит нь болохоор 2 ширхэг хөгжлийн үе шатнд хуваагддаг байна. Нэг нь болохоор CD48-ийн давхар илрэл гарах үе. Мөн CD48-ийн давхар илрэлтэй хамтдаа TCR нийлэгжил болох уу гэсэн ийм үе шатуудад хуваагддаг байна. А ингээд хамгийн сүүлд болохоор дан эерэг тимоцит болоод ингээд боловсрч гүйтсэн тимоцит болдог байна нэ. За энэ давхар сөрөг тимоцитын үе шатанд VDG рекомбинац хүнд гинжний VDG рекомбинацинд явагдаж дуусдаг байна. А ингээд харин хөнгөн гинжний рекомбинац болохоор давхар эерэг үе шатн дээр явагдаж дуусдаг байна. Давхар эерэг үе шатны 2 дээр болохоор явагдаж дуусдаг байна. А харин CD4 болон 8-ийн илрэл болохоор зөвхөн давхар эерэг үе шат илэрдэг байна. Ер нь энэ нэр мэн өөрөө CD4 8-ийг хэрхэн илрүүлж байгаагаас гаралтай нэр байгаа. Давхар сөрөг гэдэг нь CD4 ч байхгүй, CD8 ч байхгүй гэсэн үг. Харин давхар эерэг гэдэг нь болохоор CD4, 8 хоёулаа гардаг үе шат гэсэн үг байна. Харин дан эерэг гэдэг нь CD4, 8-ийн аль нэг нь гардаг үе шат гэсэн үг байна. За, Т-с мэн цусны урсгалаар дамжин ясны чөмөгнөөс нүүж ирэхтэй болохоор холцлог болон тархилаг давхаргын зааг дээр хамгийн эхлээд ирдэг байна. Ингээд холцлог давхаргын гүн рүү нүүдэл хийнэ. Энэ нүүдэл хийж одоо ингээд миний маус явж гин хөвгдөө. Нүүдэл хийж явж явах үедээ яах нь вэ? DN1,
2, 3, 4 гэсэн энэ үе шатуудыг дамждаг баг. Энэ үе шатыг дамжиж байх хугацаанд VDJ-р комбинац маань явагдаж дуусах нь хүнд хэмжээний хувь. Ингээд холцлог давхрын гүнээс буцаад DN4 дээр холцлог давхрын хамгийн гүнд өтсөн байна. Ингээд буцаад яах вэ гэхээр боловсрч гүцээгүй давхар ирэх тимоцид болоод ингээд буцаад тархилэг давхар руу нүүж эхэлдэг байна. Энэ тархилэг давхар руу нүүгээд одоо тархилэг давхарт хараахан орж амжаагүй байх үедээ энэ давхар ирэх тимоцид маань ирэх шилний сонголтод орддог. Түрүүн нөгөө Б лимфоцитийн ирэх болон сөрөгчлийн сонголтын талаар ярьжсэн шүү дээ. Тэгэхээр ирэх шилний сонголт нь болохоор ямар үе шатанд явагдах вэ гэхээр энэ immature double positive тимоцит гэсэн үе шатан дээр явагдах нь. Ингээд дараа нь тархилэг давхар руу орно. Тархилэг давхар руу орсны дараа сөрөгчлийн сонголт нь орддог байна нэ. За ирэх шилэн сонголт гэдэг нь юу? Т-лимфоцитын хувьд хэлдэг бай гэхээр үйл ажиллагааны чадвартай Т-лимфоцит үүсэм хэрвээ бий болсон байх юм бол үүнийг Т-лимфоцит амьдүүлдэг. Харин үйл ажиллагааны чадвархгүй Т-лимфоцитууд нь өөх процессыг эргэжлэн сонголт гэж нэрлэдэг байна. За тэгэхээр үйл ажиллагааны чадвартай болсон эсгийг нь юугаар мэдэх вэ гэхээр тестийн TCR илрэн гарч уг TCR нь өөрөө эдийн тохироо нэх бүрдлийн талаар өмнөх хичээл дээр үзсэн шүү дээ хүмүүс. Тэгэхээр тестийн TCR маань өөрөө эдийн тохироо нэх бүрдэлтэй заавч холбогдох хэвээр. Тэгэхээр эдийн тохироны өөрийн эдийн тохироо нэх бүрдлийн молекулыг таньж байгаа тэр лимфоцитууд тэг үйл ажиллагааны чадвартай гэж үзнэ. Тэгэд энэ лимфоцитууд амьдулдах нь үүнийг эргэжлэн сонголт гэж нэрлэдэг байна. Харин үйл ажил хэдийгээр TCR буюу өөрөлдөлт Т-сэн рецептор гарч ирсэн тэр TCR нь өөрийн эдийн тохироо нэх бүрдэл буюу MHC молекулыг танихгүй байгаа тэр лимфоцитууд үйл ажиллагааны чадахгүй учраас энэ лимфоцитуудыг зайлуулах нь шүү дээ. За үүний дараа тархилэг давхарга нь сөрөгчлийн сонголт маань явагдана. Сөрөгчлийн сонголтын гол утга нь өөрийн эд эсийн эсрэг довтлох ийм боломжтой Т лимфоцитуудыг зайлуулах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хэрвээ өөрийн антигенийг таньж байх юм бол энэ лимфоцитууд үхнэ гэсэн үг байна. Харин өөрийн антигенийг танихгүй байх юм бол энэ лимфоцитууд цаашаага ялгарсан хөвчлөөн дуусгаад боловсрч үүсгэнэ. Тэгэхээр энэ процессд энэ цэнхэр өнгөөр зурагдсан холцлогийн эпителиэс болон тархилэг давхаргын эпителиэс өөрөө чухал үр гүцдэгдэг. Тэгэхээр холцлогийн эпителиэс болохоор эргэжлэн сонголтод гол нөлөө үзүүлдэг. Тэгэхээр эргэжлэн сонголтод энд холцлогийн эпителиэс яаж нөлөө үзүүлэх вэ гэхээр эдийн тохироны их бүрдлийн молекулыг давхар эрэг тимоцитод холцлогийн эпителиэс илчилж өгдөг байна. Ингээр нь холцлогийн эпителиэсийн илчилж байгаа эдийн тохироо нэг бүрдлийн молекулыг хэрвээ тухайн лимфоцитын TCR нь эдийн тохироо нэг бүрдлийн нэгдүгээр ангийн молекулыг хэрвээ таньж байх юм бол энэ ис маань өөрөө CD8-с болж хөгчихнө. Харин энэ TCR нь эдийн тохироны их бүрдлийн 2 дугаар ангийн молекулыг хэрвээ таньж байгаа юм бол энэ эсвэл CD4-с болж хөгчихнө. Энэ хоёр эдийн тохироны их бүрдлийн 1 болон 2 дугаар ангийн молекулыг хэрвээ хоёулангийн таньжих юм бол энэ хэрэггүй байна. Ийм учраас апоптоз дорхон. Харин алинч танихгүй бол мөн хэрэггүй байна. Тэгэхээр энэ нэс маань апоптоз дорно гэж ойлгож болно. За сөрөгчлэн сонголтын хувьд болохоор дан эрэг болчихсон тимоцит эсүүд маань тархилэг давхаргын эпителиэс буюу энэ бор өнгийн эс байна. Энэ бор өнгийн эстэй харилцан үйлчлэх нэ. Энэ үед болохоор өөрийн бидний өөрийн бүхий л уургууд бүгд
энэ тест нэг нэгээр илчилж өх үүргийг ямар хис хариуцдаг вэ гэхээр энэ тархилэг давхаргын эпителис хариуцдаг бахан. Тэгэхээр энэ тархилэг давхаргын эпителисийн илчилж өгсөн бидний биеийн өөрийн уургуудыг хэрв таниад харилцсан үйлчилж явах юм бол энэ ис апоптозд орж өгөх нь харин ямар ч өөрийн танихгүй бол энэ ис яах нь цаашид ялгарн хөгжиж цусны эргэлтэнд орно гэж ойлгож болох нэ. За ингээд Т болон Б-ийн эрг болон сөрөг шилэн сонголтыг тайлбарлалаа. А тэгэхээр Т болон Б-ийн эрг болон сөрөг шилэн сонголт нь хоёулаа адилхан утгатай байх нь байна шүү дээ хүмүүдээ. Эрг шилэн сонголт гэдэг бол юу вэ гэхээр үйл ажиллагааны чадвартай юу үгүй юу гэдэг асуултаар авч байгаа шалгалт юм аа. Харин сөрөг шилэн сонголт гэдэг нь болохоор энэ Т болон Б-сүүд бидний биеийн өөрийн хэсүүдийг гэмтэх нь эсвэл өөрийн эдсийн эсдэг хариуруул үзүүлэх юм чадвартай юу гэдэг дээр үндэслэсэн юм шалгалт байх нь шүү дээ. За тэгээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.